Японы баруун хэсэгт Касуя гэдэг нэг хөөрхөн үгсэн юм шиг нам гүм жижигхэн тосгон байдаг. За энэ тосгоны хүн ам маш цөөхөн учраас бие биенийгээ аюул сайн мэддэг. Мэдээ зогсохгүй тэрний тэр хаана юу хийдэг, яадаг ийдэг имээ өвөөнүүд залуудаа яаж ийжсэн бүх нэрийн ширээ юм хідэн үеэр нь мэддэг ийм айхтар хой санамжтай хүмүүс бол амьдардаг. За тэгээд ийм нам гүм газрыг зорж ирдэг, үзлэг хардаг ч хүн гэж байхгүй, энэ тосгон дундуур гараад цаашаа явдаг, нэвт явдаг хүн гэж байхгүй. Ерөнхийдөө нэг хідэн тосгоны хүмүүс хот хүрээрөө ажилдаа бол тэгээд өглөө үүрээр машиндаа суугаа явждаг, орой буцаж ирээд чимээг бүхэн гэрлүүгөө ороод нам гүм болчдөг. Тэгээ ерөнхийдөө орой гудамж эндрээр явах юм бол баг хүн амьтан амьдэрдэг юм уу, гэрэлгээ татдаг юм уу бүх зүйлний нам гүм байдаг. Японочууд нөгөө бие биендээ саад болохгүй, гай болохгүй гэдэг нөгөө нэг ментал бүр тултал хөгжсөн учраас баг амьсгалаад хэвдэж явахдаа хүртэл бусд хүмүүсээ саад болохгүй юмсан гэж баг зүүдэлж хар дарс ирдэг. За тэгээд ингээд Касуягийн энэ тосгонд хөөрхөн нэг 57 настай нэг ганц үе эрэгтэй хүн амьдардаг. За тэгээ эцэг өвгдөөс өглөөд ирснээр хөөрхөн хоёр давхар байшиндаа тэндээ хоолун цайгаа хийгээд өглөө үүрээр гарч яваад оройдоо бас хот хүрээнээс хол уучаас бас таксиар аваад ирээд гэр орондоо сэмэрхэн орж ирээд унтчдаг. Ер нь Япон хүний бас нэг тийм юм байна л да. Өөрийнхөө гэрт ирж иж нэг айлд ирж байгаа юм шиг эсвэл аюулгүй тийм бие барьсан машин тэргээ 5-10 км цагийн хурдтай зөөлхөн өнгөрүүлж хаазлахгүй байж байгаа сэмэрхэн тавиад гэртээ орчдөг, сэмэрхэн гараа явцдаг нэг иймэрхүү дадал зуршил байгаа. За тэгээ энэ нөхөр яг хуу 57 настай ажил төрөл хийж байгаа. Тэгээд өглөө гараад орой ирээд амьдрал авах нь ерөөсөө энэ ажлынхаа төлөө төрчихсөн юм шиг зөвхөн унтах гэж л энэ байшин дээр ирдэг байсан байгаа. За ингээд сүүлийн 1 жил энэ нөхөр нэг зүйлийг анзаарсан байгаа. Эхэндээ бол яг хоо ингээд наануу цаануу гэдэг ингээд орхиод байсан. Сүүлдээ бүр илт анзааргадах үйл явдал болсон гэж байна. Тэр нь юу болсон бэ гэхээр юу гэдэг юм. Тэр тусмаа галт тооны өрөөнд байгаа бүх юм нэг л биш байгааг бол тэр мэдэрч хэлсэн байгаа. За хамгийн ихний шин тэмдэг гэх юм бол жихэр жимс идэж уух, хөрөгчөнд байгаа хям ундаа ус гэх мэт зүйлүүд ингээд ягаад ч юм багасаад хурдан дуусаад байгаа тэр мэдрэмж бол төрсөн. За тэгээ бүх юмаа сайн нарийн сайн шалгаад үзэхээр зүгээр байгаад байдаг. Хогийн саваа үзэхэд бас зүгээр байдаг. Тэгээд өөрөө ерөнхийдөө арай хидээд байна уу гэдэг тийм бодлыг бол өөртөө өгсөн байгаа. Тэгээ жим ингээ үзэхээр жим энтрэн зүгээр байгаад ерөнхийдөө бас нэг мартаж санах өвчин тусаад байгаа юм уу? Яагаад байгаа юм бол гэж өөрийнхөө бүх юмыг бас тэмдэглэж дэлгүүр горшоо орчоод эрэхтэй худалдаж явсан бүх зүйлээ сайхан бичээд ингээд бодоод үзэхээр нэх нэмэгдсэн юм байхгүй гисэн мөртөө нэг 14 хоног байж байгаад дуустдаг зарим зүйл нэг 10 хоноод ч юм уу дуусж байгаа зүйлүүд бол ажиглагдсан байгаа. За ингээ энэ нөхөрч яг энэ зүйлдээ эвлэрж 1 жил яваад сүүлдээ нөгөө идэж ууж байгаа юм бүр багасаад сард гардаг байсан зардал нь 50% нэмэгдээд ирэхээр Япон хүний бас хянамгай нихур сэтгэлээр ерөнхийдөө энэ тосгоны зарим багийнууд бас байхгүйгээр нь алимдуулж орж ирээд хоолундээс нь хулгайлаад байна гэдэг тийм санаа оног бол бодсон байгаа. Ерөнхийдөө энэ тосгоны нам гүн байдаг учраас хаалга үдэ бараг төгжихгүй гараа явчихад ямар нэгэн эрсдэл асуудал байдаггүй. Тэгээд яг энэ нөхөр бол хаалгаа төгжөөд явдаг. Гэхдээ ягаад ч юм тэгээд ингээ хоол унд нь дутаад ингээ байгаа. Тэгээд хамгийн түрүүнд хөршүүдээ бас эжилж гэлсэн байна. За хөршүүд нь өглөө гараа явахад ерөөсөө гэр дотроо байгаа байхгүй мэддэхгүй. Гэхдээ хэн хэдэн цагт хаашаа явж байгааг бол хөршүүд бүх хүмүүс бол мэдчихийдэг тийм айхтар сонор соргог юм. Чимээ чагнаад хүлээгээд байж идэг байгаа. За ингээ энэ нөхөр чинь сүүлдээ ингэж явж байгаа заримдаа өөрийнхөө ажлын цагийг эрт дуусгаад улгаачийг үйлдэл дээр нь барина гэсэн бодолтойгоор гэрийнхэн гадаа машинтайгаа гинтэр зогсоох эсвэл машины өөр газар тавьчаад алхаад ирэх гэх мэтэр нэг гэр оронд ирэхэд бол ямар ч сэжиг таамаг бол байхгүй байсан. За тэгээд хойр хавийн хөршүүд бас түлхүүр тааруулаад байна уу гэд өөрийнхөө түлхүүр мас бус юмуудыг тоолоод ингээд үзэхэд бол ямар тийм хувилсан ч юм уу дутсан түлхүүр энтер байгаагүй гэр орныхон цон хаалгууд агуулгах юу гэдэг бүх зүйлийг ингээд шалгаад үзэхэд ямар нэгэн өөсөв байгаагүй. Тэгээ ийм учраас энэ нөхөр яг хоо ихээр хашаандаа камер тавиа гэж бас шийдсэн. За тэгээд гар утсан дээр шууд бичлэг хөдөлгөөн илэрх юм бол бичлэг ирдэг тийм
мэдрэгчтэй камерыг гэрийнхэн одоо дөрвөн буланд гадагшаа ингээд хашаа руу гаргалыг байрлуулсан. За ингээд байж явах үед бол ямар нэгэн хөдөлгөөн бол илэрхгүй. За илэрхгүй ч гэсэн гэртээ орж ирээд хоол ундаа хийх гээд ингээд суухаар бас л нэг сонгон байсан байхгүй болсон байх жишээтэй. Нэг помидор байсан бол тал болцсон ч байх жишээ. Гэх мэтэр ингээд бүх юмс ингээд хачин жигтэй санагдаад ирэхээр энэ нөхөр сүултээ одоо бүр айгүй галзуурч байгаа юм шиг тийм новшийн мэдрэмж төрсөн. За ийм учраас энэ нөхөр за хулгайч бол гаднаас биш дотроос орж ирж байгаа юм байна. Ямар нэгэн байдлаар хонгил энтер ухсан байж магадгүй. Манай гэрт ер нь юу болоод байна гэж одоо тэ сэжгэлс таамаглах гад энэ нөхөр одоо нөгөө wireless камернаас ахаад дөрвийг аваад одоо өөрийнхөө гэр дотор бол байрлуулсан байгаа. За ингээд байрлуулад хөдөлгөөн мэдрэгт одоо бичлэг энтер ирдэг тиймэрхүү үйл явдал болдог. За ингээд нэг өдөр энэ нөхөр жаахад нөгөө юм камераас суулгачаар нэгийг галтгоондоо, нэгийг өөрийнхөө унтлахын өрөөндөө, нэгийг одоо тэ агуулгатай ч юм уу ингээ гих мэт ингээд том 2 дахь байшинтай учраас 4 камер бол хаанаач хүрэхгүй. За ингээд хашаанда амралтын өдөр байсан учраас хашаанда ногоо цагаагаа янзлаа тэ гэр орныхоо юмыг бэлдээд ингээ бэжэд утсанд нь жижиггээ ирдэг. За ингээ утсаа эргүүлээд харсан чинь яхааргүй камераас нь мэдээлэл ирсэн тэ. Камерынхаа мэдээллийг шүүж ороосон чинь галтгоонд хөдөлгөөн илэрлээ гэдэг тийм бичлэг үзүүлсэн. За тэр бичлэгийг ороод гүйлгээд харсан чинь нэг одоо эмэгтэй хүн галтгоонд нь бол явж исэн тийм дүрс бол бичигдэж үлдсэн ба. За ингээд өөрөө байшингийнхан гадаа байж идэг. Гэтэл байшин дотор нь таньж мэдгүй эмэгтэй хүн одоо гаднаас бол орж ирээгүй. Өөрөө гадаанаа тэр чинь хаалганы хажим хийж байгаа. Тэгээ гайхаад тэр дор нь одоо тухайн нутгийнхаа мужийн цагдаар уцтсан. За ингээд Японы цагдаагийн 2 эргүүлийн машин энэ яралтай давхиж ирсэн. За хурж ирээд тонголцоо за юу болов тэ яав юу гэдэг бүх зүйлийг тайлбарлаад манай гэрт одоо ингээд танихгүй хүн явж байна. Энэ хүнийг одоо тэ орж шалгаж өгнө үү гэдэг тийм хүсэлтийг өгсөн. За ингэнгүүт нөгөө Япон цагдаа нар нь бас өөрсдөө гайхчихна. Ягаад тэгэхээр Япон ч бас янз янзын ганцаараа амьдарсараа бүр ганцаар төлөвчин болцсогсон тэ одоо стано жинхэнэ сүнсхий юм хардаг болцсон болов гэдэг энэ чинь бас жоохон цэрвэн. Гэхдээ яа харахгүй камерын бичлэгийг ухаагаад үзэхэд нэг эмэгтэй хүн хөргөчнөөс нь юм аваад ингээд галтгооны өрөөмөөс гараа явж байгаа тийм дүр зэрэг бол харагдсан байна. Тэгэхээр яа харахгүй байрны эзэн энэ хүн манад байдгүй гэдэг ахад чинь одоо танаа байдаг хүн гэлтэй юм шүү дээ. Цагдаа нар одоо тэ шавт унсан шарын эзэн одоо нэг цагтаагаа байшингийн гадаа үлдээгээд 3 цагтаа байрны эзэнтэй тухайн байшингийн эзэнтэй хамт одоо орж шалгасан байна. За ингээ галтгоо могоо бүх зүйлийг шалгаад ингээ үзэхэд хүн байгааг унтлахын өрөө агуулгах тэ хүн байж бол бүх газруудыг ингээ тайж үзээд ерөөс юм байхгүй. За тэгээд бичлэгэн дээр ямар нэгэн сүнс байсан биш үстэй гэдэгт тэд нар санаа оноо нийлсэн. Гэтэл нөгөө байрны эзэн бол сүнс байлаа гэхэд ингээ хоол унд идээд яваад байх уу гэдэг асуултыг асуугаад бас нөгөө цагдаа нарын толгойг өвддөг. За ингээд одоо нэг айтайхан байж байгаад салж ямар ч юм боломж байхгүй. Ахаад нөгөө ирэл хайгуулаа дээр хонгол хан одоо тэ бүх зүйлийг явж байгаад одоо энэ нөхрийн хувцаа хийдэг одоо нэг нь илүү өрөөр орсон. За илүү өрөөрөө ороод харахад бол эдэн картон жижиг сажиг юм за тэгээ ханд нэг шүүгээ те ингээд өөр юм байхгүй. За ингээд шүүгэнээс өөр одоо газар байхгүй ишэл үзээгээд бүгдээр нь шүүгээд одоо ингээд зөөлхөн голгоод харахад бол цаашаа хараад нэг эмэгтэй хүн одоо бүгдийг сууж исэн. За ингээд нөгөө сүнс мүс элдв юм боддог хүмүүс ч явахад угтлээд сочин зарж бодчихаагүй. Тэгээд гайхаад маш зөөлхөн онгойлсон учраас ямар нэгэн хүн байгаа гэж хит итгэсэн учраас тэд нэр цаашаа хараад өсөө өмжүүлсэн байгаа хүүхнийг одоо эргэж дуудсан. За тэгээ нөгөө хүүхэн зөөлнөр эргэж хараад яхахгүй эмэгтэй хүн тэр шүүгэн дотор одоо ингээд суугаараа болонлоороо сууж исэн. За ингээд цагдаа нар байрны эзнийг дуудаад үзүүлэхэд бол таньж мэдэхгүй юм хүн яхаар манай гэрт байж идэм ингээд шоконд орсон. За ямар ч байсан сүнс сүудрэл байгаагүй яхааргүй эмэгтэй хүн ингээд юм гэрийн одоо том халаад гэж бас хэлэхэд хэцүү нэг том одоо даавн подолк шиг нэг өмжүүлээд өмсчихсэн гэр орондоо байгаа юм шиг нэг үс гэрэгзгээ сэгсэлэгчин гэсэн хүүхэн байсан. За ингээд цагдаа нар тухайн эмэгтэйг бас буулгаж ирээд одоо нэр усын тодруулах шүүгээг улам сайн нарийн одоо шалгасан. За тэгээ шалгаад үзэхэд бол яхаарахгүй тухайн эмэгтэй тухайн шүүгэн дотор амьдэрдэг нь бол илэрсэн байна. Ганц хоёр одоо пластик сав хоолны одоо нэг удаагийн хэрэглэлүүд болон одоо нойлын цаас салбайтаг нойтон одоо тэр янз янзын зүйлүүд байсан. Дээрээс нь одоо тэр шүүгэн дотор ор засаж унддаг тийм одоо удсархуу хөөрхөн юм бас ингээд ивхэд тавьчихсан байсан.
За ингээ эмэгтэйг буулгаад ирэхэд бол 57 настай буюу байрны эзэнтэй бас ижил настай тийм эмэгтэй хүн байсан. За тэгээ өөрийнхөө нэр усыг бол хэлсэн. Тэгээ цагдаа нар тухайн эмэгтэйг одоо төв хэсэг рүү авч яваад одоо шалгана те байцааж одоо дараагийн үйл ажиллагаанд орно гэдэг үгнээс бол авч явсан. За цагдаа нар байрны эзэн буюу энэ байшингийн одоо хүнээс асуусан. Та одоо ийм хүн энд байгааг мэдсэн үү мэдээгүй юу гэхээр би ерөөсөө мэдээгүй. Сүүлд л одоо те сүүлийн 1 жилд одоо идэж уух юм нэмэгдэхүйц одоо ингэж мэддэхүйцээр их хэмжээгээр халааруулж байсан. Тэгээ би харин ингээ камер тавьсны өвчнөд өнөөдөр энэ хүнийг барьлаа. Тэгээд би энэ гэртээ ганцаараа амьдардаг гэж бодож байсан ч одоо ингээ 2 хүн байсан байна. Тэгээд би ерөнхийдөө одоо энэ юу болоод байгааг ойлгохгүй. Цагдаа нар та нар одоо тэ нарийн шиг бүх зүйлийг нь тодруулаад хаанаас яаж орсон, хэдэн оноос хойш ингэж байж байгаа, яадаг гэдэг бүх мэдээллийг та нар надад олж өгнө гэдэг тийм хүсэлтийг тавьсан. За эмэгтэй хүн бол гарч ирээд юм ярихгүй газар шагаачаа тэ сүудэр шиг тэгээ зогсоод байсан. Тэгээ цагдаа нар машиндаа суулгаад аваа явсан. За энэ үед тосгоныхон бүгд гараад ирчихсэн. Ерөнхийдөө юм нам гүм газар чинь ингээл цэгцэгдэг машин ярьцсан ингээл байхаар ч нөгөө нэг эвэртэй дуулагдсан юм шиг нөгөө нэг хөнгөө тосгож амарцсан бүгд удамжиндаа гараад ирсэн харцсан. Тэгээ энэ харсан зүйл бол одоо хэдэн үеэрээ мартахгүй хэмжээний бас те толгой тархинд аваас одоо хурааж байгаа нь ойлгомжтой. За ингээд цагдаагийн машинаар ч явсан өвгөнч одоо тэ 57 настай нөхөрч гайхсан. Тэгээ өөрхөн гэр орныг нарийн ширийн шалгаа дахиад ганцаараа үдсэн юу ч байгаагүй. За ингээд цагдаа дээр тухайн одоо сүнс сүүдэр шиг одоо эмэгтэй газархаа 57 настай гэр орон байхгүй те ерөнхийдөө юм ганцаардлын өвчин ингээд нэрвэгдчихсэн үр хүүхэд нөхөр сүүдэр ах トゥ гэж байхгүй. Тэгэл ингээд одоо явж идэг. Тэгээ яаж яваад энэ хүний гэрт орсон, яагаад энэ айлыг сонгосон, тэгээд хэрхэн ажиллаж амьдарч ирсэн тэр бүх зүйлийг энэ асуухад бол олигтой мэдээлэл өгөөгүй. Гэхдээ яг өөрийнхөө үнээр хэлэхэд бол сүүлийн одоо тэ жил гарны хугацаанд энэ айлд одоо ингэж амьдарч байгаа. Тэгээд өглөөний цагаар ингээд явцдаг болохоор гэр дотрын сэлгүүцэж хоолунд хийгээд хажуугаар нь өдөр болгон те ус-цаснд орж одоо те тухайн эрэгтэйг ингээл дүүш одоо юу байдгийг те тэр нарийн ширээ маар ингээд юм угааж ирсэн учраас ерөөхдөө мариун цэврийн тал дээр бол маш цэвэрхэн байсан байгаа. За тэгээд нөгөө хүн чинь байнгын ажилдаа явждаг 7 хоногийн бараг 6 өдөр ажилладаг учраас ерөөхдөө гэрт нь өдрийн цагаар их хвчлэн дуртай маягаа дуртай хоолой игээд кино мөн үзээд ерөнхийдөө яг нэг өөрхөн гэртээ байгаа юм шиг юм даам орчихсан амьдарч ирсэн. Тэгээд яа харахгүй нөгөө нэг хүний хоол чинь одоо яа харахгүй хурдан дуусаад байгаа учраас ингэж нэг багталж баригдсан байна. Хоол унданд гарч ийна гэдэг гараа явна гэхээр нөгөө тосгоныхын чинь харж гад байдаг. Машин дээрэг байхгүй хот руу орж чадахгүй тэгэхээр яг хөө нөгөө нөхрийн авчирж байгаа мийг л идэж одоо амь зуухаас байгаа. Тэгэхээр нэг Японд гэлтгүй юм дэлхийд заримдаа бас те барууны орнуудад ийм том байшин дотор дээвэр дээр ч гэдэг юм уу хамны цаан давхар өрөөмөрөө байдаг нууц сонгол монгол хүмүүс давхар амьдарч идэг энэ төр гэсэн нэг тийм янз янзын одоо түүхүүд бол гарч ирсэн. Тэрийг одоо би тав хүндээ бас сонирхолтой байвал дараагийн удаа бас орчуулж харж те бас сонирхуулна. Тэг ямар ч байсан энэ эмэгтэй ингээд цагдаа дээр баригдаад маш өндөр торгуул төлөөд ингээд суллагдаад бол гарна. Тэгээд ямар ч байсан энэ хүн бол одоо оршин суух хаяг тодорхойгүй одоо тий зөвхөн энэ айлд ингэж байсан уу тэрний өмнө өөрөөр айлуудыг бас ингэж хорлож хохироож шкафнд амьдарч явсан уу гэдгийг бас нарийн сан судлана гэж байна. Тэгэхээр хүмүүс чинь одоо тэгээд байдаг л та тэгээд хитрхий том байшин хитрхий том юмд бас тий ингэж амьдрах бас нэг иймэрхүү эрсдэл дагавал боломжтой. Умгал жижигхэн байшинд Монгол гэрт ч юм уу ганцаараа байж байхад те хүн байтугай огтон зурм хаана байгаа мэдэгддэг шүү дээ. Тэгэхээр энэ Японы том одоо хөнгөө 2 давхар байшингууд чинь бас их янз янзын адал явдал хайж байгаа гэхүү эсвэл одоо те амьдрахын ихэнд айлыг паразитлж амьдарч байгаа гэхүү иймэрхүү бол зүйлүүд бол гардаг юм шиг байна. Тэгэхээр та бүхэн одоо бас өөрсдийнхөө ажиллаж амьдардаг газартаа бас те ерөөхдөө бас хянаар нөхөр байж өөрийнхөө мэдж уух юм хэрэгэлдэг бүх зүйлдээ бас тэмдэглэгээ тавьж сонор сэрэмжтэй байна гэдэг бол ерөөсөө илүүдэхгүй. Тэс ма хажуу айлд маань юу болж юм те ойр айлд маань юу болж юм бүх зүйлийг бас ингэ ярхаа харж яах нь биднэрт бас хэрэгтэй байгаа. Тэгэхгүй бол одоо энэ хүн шиг ингээ бүтэн жил одоо энэ чинь баг 2 хүний хоолунд одоо те
төлж дээрээс нь одоо тэр халуун хүрдэн ус, газ одоо адаглаад тэр усанд ордог гээл дүүш мүс гэх зүйл дандаа бүх юм ингээд даабалдаж тавьж исэн юм өнөртэй юм. Ямар ч байсан дараагийн удаа би нэг иймэрхүү бас те гой сонин содон юм бас оруулна. Гэхдээ энэ тохиолдолд бол яг хөө зүгээр нэг идэж уугаал зогссон байна. За өөр тохиолдолд одоо юу болсон гэж төчтөрнө. Тэгээд харж байгаад тэр түүхүүдээс нь бас сорчилж та бүхэндээ те сонор сэрэмжинд бас нэмэр болгох маягаар оруулнаа. За ингээд гоё түүхүүдтэйгээ орж гараад ойрхон байдаг та бүхэн маш их баярлалаа. Тэгээд ардаг барьдаг бүх юмаа дараад илээж байгаарай.